хамтарсан засгийн газар байгуулсан байгаа шүү дээ манайх чинь тий. Арчилсан нам, Монгол Ардын нам. Тэгээд энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон маш том ажил бол энэ 20 минутын хот гэдэг мөрийн хөтөлбөрийн одоо заалт байгаа. Энийг хэрэгжүүлэх үндэс нь өөрөө энэ хот усны хууль байгаа юм л да. Уулна. Хэрвээ энийг хэрэгжиж чадахгүй дахиад хойшлох юм бол өөрөөсөө энэ 20 минутын хот үндэсний хорно ч хэрэггүй болно. Ямар ч шаардлагагүй болно. Тэгээ гадуураас буруу зүрх ойлголт өгөөд баг 14 хот 14 захирагчтай болох юм гэсэн яриануд гарсан. Яг үнэндээ анхны санаачлах нь бол энэ яг таны хажууд байгаа төрийн албан агчид бүх эрх мэдлийг шилжүүлээ гэсэн санаачлах байсан. Нөгөө мө хорон дарах хөрхий юу шийддэг хүндэл эрх мэдлүүдийг тэр доод шатнд шилжүүл доор нь л асуудлаас шийддэг бая гэсэн санаачлагаар анх энэ хууль явж ирсэн юм а. Би бас тухайн үед оролцоод явж ирсэн. Одоо тэгээд би Эрдэнэбүрэн сайдаас ганц л үсэх гээд байгаа. Яг үүндээ өчтөр намайг Бат Эрдэнэ гишүүнд үндэсний хорон дарааж ажилласан гэж хэлээ. Би ажилласан. Тэгтээ би сэтгэлийн дуудлагаар ажилласан. Ягаад гэвэл би бас хууль санааж зовж ирсэн хүний хувьд. Ажлын хэсэгт ороод ажиллаж байхад манай засгийн газар хэлэх газар хойрыг ажилласан. Тэр газрын хэлбэр газруудыг гаргаж өгөхөд 3 сар ухамдсан. Ерөөсөө сэтгэл гаргаагүй энэ хуулийг хэрэгжүүлэх. Тэр орон нутгийн хариуцсан ажилтнууд геодоз 600 газрын харилцаа геодоз 600 бүр сүүл ажиллаж ирсэн 2 сараас хойш. Хаана ерөөсөө хичээгээгүй. Ийм л зүйл болсон юм. Тийм учраас одоо бэлтгэлээ хангыг засгийн газар оруулж байгаа юм би зөв гэж бодож байгаа. Хоёрд нь бид нар энэ хуулийг заавал хэрэгжүүлэх ёстой. 1992 оноос явж байгаа 30 гаруй жил явж байгаа Монгол улсын засаг захиргаанд бид нар томоохон шинжилгээ хийхгүй болохоо байжаад байгаа. Энэ доорч ерөөсөө ажил хийдэггүй, хүн ордгууд төрийн байгууллага зөндөө болцсон. Тэднийг өөрчлөөл гэж байгаа. Цомогтгийн нэгтгийг тэдэнд эрх мэдлийн шилжүүлж өгөө гэсэн ийм санаачлага гарсан. Тийм учраас энэ хуулиудыг одоо биднээс анх ярьж ирсэн. Тэгээд одоо манай нэг их хурлын хэд сонгогдсон гишүүдийн тэр ярьж ийн л одоо үндэсний хороонд орж болохгүй л гэж. Тэр бол байж болно. Гэхдээ энэ зарчмаа их хурлаар тогтоох ёстой. Их хурлын гишүүн тийм ажил орж болохгүй шүү. Тэгээд бүгдээрээ мөрдөх ёстой. Нэг хүн тийм субъектив байдлаар хандж болохгүй гэж би бодож байгаа. Ер нь 3 сонгогдчихлоороо хүний дээд ухаантны охин болч тийм үү би сая бодоод байгаа. Зарим гишүүдийг. Тийм учраас одоо энэ хуулийг одоо хойшлуулах нь зөв. Гэхдээ заавал хэрэгжүүлэх ёстой. Дахиж битгий хойшлуулаа гэж хүсэж байна. За энэ баг санал юм да. За баярлалаа.